За, яг үнэнээр нь хэлээрэй. Би экс чинь царайлаг уу? Хоёуланаас нь. Чамд тийм олон байдаг юм уу? За, яг бүгднгээс нь. Ер нь л хараа хүн болгон л өөрийн гэсэн давтагдашгүй гоо үзэсгэлэнтэй. Энийг хооронд нь харьцуулна гэдэг. Өө за, би нэгт биш юм байна л даа. Чи яг миний хувьд царайлаг гэж асууж гин үү? Эсвэл нийтийн хувьд царайлаг гэдэг талаас нь асууж гин үү? Чиний хувьд. Оо, тэгвэл миний яриа ойлгомжтой нэгдсэн шүү дээ. За, тэгвэл нийтийн хувьд. Нийтийн хувьд царайлаг гэдэг ойлголт огцом өөрчлөгдөд байд юм байлээ. Заримдаа хүмүүс ундар нүдтэй хүмүүсийг хөөрхөн гээл, заримдаа баян шиг хамартай охидуудыг хөөрхөн гээл. За, би тэгвэл ядаж царайлагаар эхний аравт нь орно үсттэй. За, хэнийг нь асуумаар юм бэ? Юу нэ сайхан бэлгээ. Би бүр топ аравтаа ч орохгүй юм уу? За, тоглосон юм арай. Миний яриа чинь миний хувьд ч нийтийн хувьд ч хамгийн царайлаг нь шүү дээ. Тийм байлгүй дээ. Харин би эксээр чинь царайлаг уу? Дуулжиг осуу. Дуулжиг миний яриа арай барахгүй. Үгүй, тийм царайлаг юм уу тэр доожиж чинь. Алив хараа. Йоо, ямар аймар царайлаг гөлөг вэ? Тийм байгас тий. Манай экс Доолжийн ажиллагаа гээд өөрийнхөө нэрээр инээдмийн кино хийсэн байлээ. 1 сарын 15-наас эхлээд зөвхөн Сөө медиа болон Cinema Next кино театраар гарах юм билээ. Хоёулаа явж үзэх үү? Тэгэл та. Cinema Next болон зөвхөн Сөү медиагаас хүлээн авч үзээрэй. Доожийн ажиллагаа.